За Улсын зан Ганбат тавж Улсын зан өсгөө ирэмлээ. За энэ Улсын зан Ганбат толоод шүгийн дөрөвт. Дөрөв дэх удаагаан шалгаран үлдлээ. За энэ Ганбат саанд бол одоо бас нэг ээлж одоо байгаа баха гэж одоо үзэгч олон сая ярьж байна. За Улсын зан Ганбат дөрөв дэх удаага долоод авлаа. За 3 удаа шүүгийн дөрөвт үлдсэн. За 800 жилийн оюун хоёр наадмаар бол 6 одоо 7 давж шүүгийн 8-д үлдчихсэн. Ингээд за дөрөв дэх удаага нь 7 даваад тэрийн 9 кг дугаан тойрохоор гүйж явнаа. За бас нэг ийм барилдаа үзүүлэх болов уу гэж бас наадамчид харж байсан баха. Бас хүлээж байсан бах. За үнэхээр бялтаа байна Ганбатсан.